эмпсас таллуулж байна. Амжилт өöd. Захагч Ариана Хаффингтон. Орчуулсан Батэрдны золзээ. Номийг урьсан Самбуторжийн Цэцсүрэн. Амжилт их шинээр тодорхойлж, сайн сайхан саруул ухаан гайхамшиг хосолсон амьдралыг цогцлоох 3-р хэмжүүр. Аршил. 2007 оны 4 дугаар сарын 6-ны өглөө би гэрээхээ ажлын өрөөний шалан дээр цусндаа хутгалдчихсан хэвтэж байлаа. Ядаргаанд ордлоо ажиллаж, нойр дутуу явснаас ууж, ухаан алдан унахтаа ширээний өнцгийг толгоогоороо мөргөж, нүд шанаага гимтээсэн байв. Ядаргаанаас үүдэлтэй өөр ямар нэгэн эрүүл мэндийн асуудал үүссэн байхгүй гэсэндээ эмлэхд тохионоо тарихны компьютерийн томограф Сорнзон долгионт томограф МРИ шинжилгээ зүрхний цахилгаан бичлэг хэлгэв. Шинжилгээний хариу нааштай гарсан ч эмнлийн хүлээлгийн өрөөнд сууж байхдаа амьдралаа эргэцүүлэн тунгааж олон асуулт өөртөө тавьсан билээ. Хафиктон Постег 2005 онд үүсгэн байгуулсан цагаас хойш 2 хөн жилийн дотор чамгүй их амжилтанд хүрсэ. Сэтгүлийн нүрэнд миний -э зураг залрахгүйж, Times сэтгүүлээс шалгарулдаг хамгийн нөлөө бүхий 100 ихминий нэгэр нэрлэгдээ давлаа. Харин ухаан алдаж унаад сэргснихээ дараа би амжилт ийм байдаг гэж юу? Энэ миний -э хүссэн амьдрал мөн үү? Химээн өөрөөсөө асуухад хүрсэн юм. Бизнесээ хүлдээрн босгож цаар хүргээд тэлж хөрөнгө оруулагч татхын тулд би 7 өдрийн турш амсхийх завгүй, өдөр бүр 18 цаг ажиллаж байв. Гэтэл би ингэж улайран ажиллаж байхдаа амьдралаа гаргууд нь гаргасан байжээ. Амжилтийг хөрөнгө мөнгө ирэх мэдлийн хэмжээгээр дүгндэг уламжилт хэмжүүрээр бол би амжилтанд хүрсэн нэгэн. Харин арай ухаалгаар дүгнээд үзвэл би тэмч амжилттай сайхан амьдраагүй юмсанч. Амьдралын хэмнэлээ нэн даруй өөрчлөлгүй бол цаашаа ийм маягаар яваад байж болохгүй юм байна гэдгээ ойлгосон доо. Энэ бол ухаарлын мөч байв өмнөө ойлгохчих боломж байсаар атлаа би үнэн хүү гин сэрэггүй явдаг байч гагцгүй энэ удаад эмгэлийн хүлээлгийн өрөөнд байхтаа сая нэг бүрний ухамсарлалсан бөгөөд амьдралын химлээ өөрчилж зөв голдролд орох химэн хатуу шийдэн түүнийхээ дагуу хэрэгжүүлж эхэлсэн юм ингэж нэг уужуу амсгал авахтайгаа ууж ухаажиж эхэлснээр амьдралдаа улам бүр сэтгэл хангалуун байх болсон билээ Смит коллежийн 2013 оны төгсөлтийн баяр дээр хэлэх үгэй билдээн. Хэдэн 7 хүний турш өөрийн ажил амьдралын туршлагыгаараа олж мэдсэн бүхнээсээ хэрэгтэй гисний шилэн авч эвлүүлэн найруулж суухд минь энэ хунамыг бичих санаа анх төрсэн бilé. Хоёр охин маань коллежид сурдаг учраас би коллеж төгсөгчтөд хандаж хэлэх үгэндээ их ач холбогдол өгсөн хэрэгэлдэ. Эн ууза дөрвөн жил тасралтгүй сурж боловсрсон төгсөх ангийнхаа хувьд амдилт хүл тавьж сурсан мэдсэн бүхнээ ажил хэрэг болгохыг өмнөх завсарлаг боيو төрхөн зур амсхийж авах онцгой мөч. Тэдэн зориулж хийсэн миний үгийг төгсгчөд 15 гаруй минутын турш чих тавин сонсв юм. Хамгийн гол нь би өнөгцэн хугацаанд багтаан ийм чухал үйл явдалтай эн тэнцвэр чулуугчтай амьдралын гарагаа ихлүүлж буй тэдгэр төгсөгчтөд хэрэг болох үиз зүйтэй зүйлийг -тэ, ярих хэрэгтэй байв. Би тэдгэр оختд төгсөлтийн баяр дээр үг хэлж буй хүн төгсөгчтөд хандан амьдрал дээр гараад амжилтын шатар хэрхэн өсөх тухай ярах ёстой байх л да. Гэхдээ би та нарыг амжилт гэж чухам юу болохыг арай өөр өнцгөөс хараасаа гэж хүсэж байна. Учир нь энэ ойлголтыг өөрчлөх цаг нь болсон бөгөөд өөрчилд таа нараас эхлэнэ. Смит коллежид эзэмшсэн мэдлэгээрээ таа нар хаач газартгүй байр сууриа олоход л авч хана. Ямар ч салбарт амжилттай ажиллаж оройд нь гарч чадна. Гэхдээ зөвхөн оргилд нь гарах гэж улайхааса илүү дэлхийг өөрчлөхийн төлөө зүтгэж хэллээ. Кэдний шимтэн сонсож буй байр байдлыг хараад би ямар олон хүн дотроо амжилт болоод сайхан амьдрах гэдгийг тодорхойлж буй хэвчмэл ойлголтыг өөрчлөхийг битүүхэн хүсж автгийг ойлгосон юм. Сайн сайхан амьдрал гэж чухам юу вэ? Энэ бол эртний Грекийн гүн ухаантнуудаас ихтэй үеэн үед тавигцаар ирсэн асуулт. Гэтэл цаг хугацааны явцад бид энэ асуултыг хайхарга болж, яаж их мөнгө олхов, хэрхэн том байшин худалдаж авах вэ? Ажил төрөлдөө яаж жуга амжилт гаргаж, олон шат ахих вэ гэдэгт хамгийн анхаарал хандуулж, эдгээр асуултад хариулт хаань бидрэх болсон. Гэвтээ эдгээр асуултын хариуг оллоо гэдээ амьдрал тэгшэрч хэтгүй юм байна гэдгийг би өөрийн биеэр туулж үзэж ухаарсан да амжилтыг мөнгө, эрх мэдэл төдийх нөрлөх хімждэг ойлголт нийгэмд идээ бээр мэт бугалч. Олон хүний хувьд амжилт гэдэг мөнгө, эрх мэдэл гэдэгт ижил төстэй утга илэрхийлэх болж. Иймэрхүү амжилтын массд богн мөнгө, эрх мэдэл гэдэг хоёр хөлтөй сандалттай адил учраас та хэсэг хугацаанд динжигнэн тогтоод байж болох боловч аажмдаа аачхан унхаас өөр замгүй. Гялалцсан их амжилтад яваа олон хүн нуран унсаар буй шалтхан энэ. Тэмэсби Смит коллежийн төгсөгчдөд хандан бидний амжилтыг тодорхойлж ирсэн арга барил үчир тутагдaltaа гэдгийг онцгойлон ярьсаг хэрэг. Ийм амжилтад найдад хэрэггүй, ямар ч баталгаагүй болсон. Өөрийн хүсн мөрөөддөг тэрүүн сайхан амьдралаар амьдрэгэвэл бидэнд мөнгө, эрх мэдэл гихч хоёр хэмжүүрээс илүү амжилтыг хэмжих гуравдагч хэмжүүр хэрэгтэй болно. Энэхүү гуравдагч хэмжүүн нь сайн сайхан байдал, мөргэн ухаан, гайхшрал, өглөг гэсэн дөрвөн багантай эдгээр дөрван баг нас энхүү ном маань бүрдэж буй юм. Сэн сайхан байдал. Хэрвээ бид амжилтын талаар ойлголтой өөрчлөхгүй л бол төлөөс нь над шиг эрүүл мэндэрэ төлнө. Удах тусмал төлөх төлөөс нь ихсэн. Миний амьдралын шин хэв маягийг амдиран буй цаг үеийн маань өнг аястай тун чиг эвсэн цохирч байгаа нь ээлт мэдрэгдэж байна өмнөն ам нэх бүрдэл ярааны сэдв маань толго онд их завгүйгээс болж сэтгэл хямрч ядарч туйлдтлаа ажиллаж нийгмийн сүлжээнд хитих цаг зарцуулж өөртөөч өрөлдч цаг гаргаж чадахгүй байв. Хүний эрч хүчийг сэлбиж тэрх оюуныг сэргээж өгдөг ховийн орнзай ажил амьдрал хоорондын цаг төр амсхилт нам гүм байдал надд ч миний ойр тойрны хүмүүсийн амьдралдч дутагдж байжээ. Би сэтгэлээрээ ирүүл мэрэгэн ухаантай юм бүхний гайхан бишэрдэг бусдад өгдөг хүмүүсийг л амжилтаа сайхан амьдрч аваа гэж хэлж болох юм шиг санагдсан. Тимээс сандлын 3 дахь хөл буюу жинхэн амжилтын үүтгэл болох 3 дахь хэмжүүр тэрэн гарсан бэлээ. Өөрийн амьдралын хэм маягийг эн тэргүүнд тавьж чухалчилдаг зүйлсийнхээ эренбиг өөрчилж эхэлснээр би энхүү хандлага дэлхийд дахин ирчээ авч буйг олж харсан юм. Бид шинэ эрентгүүл тавьж байна. Амжилтгийг тодорхойлох хуучны хэмжүүр өөрчлөгдөж байна. Гэвч алах урвуулахы төдэдл өөрчлөгдчих зөвйл биш. Ялангуяа эмчтээчүүд амжилтгих өнөөгийн нийгмийн нүд хуурсан, худал хуурмаг зөвөлд хүрэхин төлөө ирчүүдээс илүү их төлөөс төлдгийг олон судалгаа харуулж байна. Эмчтээчүүдийн донд ажлын стресст сүвдэлтэ зүрхний өвчлөл 40 хувиар нэмэгдсэн бөгөөд чихрийн шижэнтэ болох магадлал 60 хувиар ихсэж байна. Сүүлийн 30 жилийн хугацаанд дэмгтэгчүүдийн хөдөлмөр эрхлэлт өнөөлөхөний их нэмэгдсэний хэрэгээр стрессийн түвшин 18 хувиар өссөн байна. Дөнгөж ажлын гараагаа эхэлж буй мөн хараахан эхлэгээгүй эмчтэйчүүд ч гэсэн нөлөөлөлд эхэлсэн. Америкийн сэтгэл судлалын холбооны судалгаагаар шин 1000-ийн үеийн стрессийн түвшинөөр хамгийн өндөр үзүүллтэй байгаа бүгөөд их төрөлтийн үе буюу бүй бүй судалгаанд тодорхойлсноор 67-оос дээш насны хүмүүст харьцуулахад хамаагүй их стресс нэрвгдэж байна гэдгийг тогтоожээ. Дэлхийд тахин тархсан барууны орнуудын ажлын байрны соёлоос үүдэн хүм бохимдож, нойрны дутагдалд орж, ажиллаас хальжрах энгэхтэй болдог. Би ухаан алдаж унах байж л ийм асуудалд орсноо ойлгосон шүү дээ стрессээс болж эрүүл мэндэрэ хохирхын зэрэгцээ ажилда ахиц төвшил гаргахын тулд олон хүн дутуу нойртой явдаг бөгөөд нойрны дутагдал нь ажлын бүтээмж, бүтээлч сэтгэлгээ шийдвэр гаргахад муугар нөлөөлдөг. Exxon Valdez хүлэг онцонд гарсан гемтлийл улмаас Задгай Тэнгэст газрын тос асгарсан явдал. Challenger сансрын хүлгийн дэлбрэлд Чернобиль болон Three Mile Island-ын цөмийн цахилгаан станцын дэлбрэлтийн шалтгаан их баг хэмжээгээр нойрд туйвсантай хамаатай. Мөн 2013 оны өвөл болсон Metro North-ийн галт тэрэгний осл хяналтын инженер William Rockefeller үнснээс болж үтсэн байдаг. Уг ослоос үүдэн тээврийн салбар даяар нүүрлэлж буй нойрны дутагдлын аюулд улсаас онцгой анхаарал хандуулах болсон. Төмөр замын тээврийн үйлчлэгээ зөвлөгч нэгэн томоохон байгуулгын инженер Жон Пол Райт төмөр замын ажилчдад тулгарч байгаа хамгийн том асуудал бол цалин бус ядаргаа. Бид өндөр цалин авдаг гэвч хариуд нь бид олон цаг ажлын төлөө би сэтгэлээ золиостолдог. Гэр бүл, саหลด эмийн хамаарл стресс зэргийг дуртаа чиргүизгэ хэлсэн юм. Америк нэгдсэн улс болон Их Британи Уурд Ирландийн нэгдсэн вант улсын иргэдийн 30% нь хангалттай нойр авч чаддгүй. Энэ нь зөвхөн шийдвэр гаргах, танин мэдэхүйн үйл ажиллагаанд сөргөр нөлөөлдөг юм биш. Дотоод нийтэд явснаар хүний зан авир, үнэт зүйлстэй хандах хандлагч өөрчлөгддөг. Walter Reed армийн эрдэм шинжилгээний хурлынгаас хийсэн судалгаагаар нойрны дутагдал нь хүний сэтгэл хөдлөлийн чадамж, бусдыг ойлгож хүлээж авах, бусадтай харилцах чадвар, эерэг сэтгэлгээ, өөрийгөө хянах чадварыг бууруулдаг гэдгийг тогтоожээ. нойр дутуу явснаар шидийн сэтгүй, сайтар хөгжиж, мохор сүсгт найдах болдог аж. Тэгэхээр хэрвээ та заая төргийн мэрэгч үзмэрч болмар байвал шөнө унтахгүй яж болох нь Харин бусдын амдэрлийн үнсний ахин тунгааж, цаг наргүй ажиллаж, ядарч туйлдтла зүтэх нь саашааж магтахаар зүйл биш гэдгийг ойлгож энэ байдлаа өөрчлөх хэрэгтэй. Эд мөнгөний араас хөөцөлдэж, ахиухан хүрэн хурааж хүрін гу름тлуулахыг амжилт гэж үзэх нь үеийн өнгөрөөсөн өрөөсгөл ойлголт. Бид хүн капиталыг хамгаалж, ариглан гамнахын төлөө шаардлагатай бүхнийг хийх хэрэгтэй. Ээж мана энэ тал дээр төрөлхийн мэдрэмжтэй нэгэн байв. 12-та байхад минь манайд тун ч их амжилттай яваа нэгэн грик бизнесмен зочлон ирж орон хоол эдснийг би юр марттгүй юм. Тэрээр нэг л үлбэгэр үхээнц ядрангуу харагдัจ байсан сан. Гэхдээ хоолны ширээний ард ярьсан хэлснэр нь бол бүх зүйл нь бүтэлтэй байгаач. Шинэ музей барьлах гэрэг амжилттай үзгэлцнэ сайн хэр ярина. Харин ээж маань сэтгэл хөдлсөн янзгүйгээр бизнес чи амжилттай яваа тэрэлвэц чи өөрийгөө зөнд нь хайчгач их хэ шиг орлого олж болохч чиний хамгийн өнөд хөрөнгө чи өөрөө шүү дээ чи эрүүл мэд гихч банкны данс чин улаач хаад байхад л зарлог гарах саар л байгаа юм байна тэр дансанда дариох орлого хээхгүй бол дампуурч чи цаг хугацааны асуудал болж химэн шүрүүх хийс юм өнөх хэр удалгүй зүрх нь өвдснээ улмаас яаралтайгаар эмнэлэгт хүргэгдэж мессэжэлбэр хийлгсэн дээ сайн сайхан аж тэрнэ гэдэг амжилт мөн Харин сайн сайхан аж төрхийн тулд цагаа зөв зөвтэй зохицуулж сурах хэрэгтэй. Хий Хийхи хүссэн зүйлдээ цаг зарцуулах чадхгүй байгаагаас болж стресст орохыг нэрлсэн цагт баригдах гэх тусгай үг хэллэг хүртэл би. Цагаа харах бүрээд үргэлжил талиж өгсөн байдаг. Би ч өөрөө цаг хугацаанд хайр намгүй ханддаг хүн байсан. Доктор Сьюз энэ талаар яг л голын нолод биччихсэн байдаг. Хизээдээ ийм их цаг хугацаа өнгөрчөхө. Үчээс залгуулад өдөр 12 дугаар сарын дараа 6 сар цаг хугацаа нисэх мэт л өнгөрчих юм. Хидейдээ ийм их хугацаа өнгөрчихөө. Танил сонсогдож байна уу? Төвд цагт баригдаж амдэрдэгээс болоод бид хорво ертөнцийн нууцлаг гоо сайхан хийгээд амьдралыг мань бүтэн дүүрэн болгодог өдрөттмийн жирийн уучрал тохол эгэл гайхамшгуудийн сайхныг мэдрэх завдал өөртөө өгдөг. Өрдэ өрдэ Ээж маань бүхэл зүйлийг хачрхан гайхдаг хүн байв. Аяг угаахта, далан ирэгээр сахлах олдлож байхта, цаг наргүй ажиллаж буй бизнесмэнийг зэмлэхтэйч анааль тэгж чадна. Амьдрал тулгарсан бэрхшээлээсээ болгоод бухимдан гонцлох үед ээ ч ээж маань үргэлжил миний охин зүгээр л сууга сольж. Чамд өдөртлөгн байга шүдэ. Муу мухай аимшигт киногоо давтан үзэх хэрэггүй гэж хэлдэгсэн. Сайн сайхан ач төрөх гайхширах Эд тосо 3 дахь хэмжүүрийн толгойр чулуунууд. Орхигдуулж болохгүй дараагийн чухал зүйл бол мөргэн ухаан. Улс төр, бизнес, хэвл мэдээллийн салбарын ухаалаг гиддэх удирдгчид урагшгүй шийдвэр олонтаа гаргадаг шүү дээ. Оюуны чадамж нь хүрхгүй дэ биш, мөргэн ухаан туцнаас тэр. Өөрийн дотоодод бүхий мөргэн ухааныг уудлан гаргаж ирнэ гэдэг хэцүү зүйэл биш. Өдөр тутмын хэрглээ болсон бүхэйл ухаалаг төхөөмж дилгцснээс холдож өөр өөрийнхөө дотоод руу өнгихэд л хангалттай. Үнийг хэлэхэд би өөрийн сандаа ч ингэдэг болсон юм шиг ш Ээж минь өдд болхосоо өмн намайг email бичингээ хүүхдүүтээ ярихыг хараад би ингэж аливаа ажлыг оромцохыг юур үзэж чаддгүй хэмээн. Грек аялаар уурлангуй хэлсэнд би ихэд ичэж үлээ өөрөөр хэлвэл интернэтэд үегцсэн гуйхын харилцаанаас улж бид ойр дотны хүмүүсттэйг бүр өөртөө ч гүнзгий холбогдож чадахгүй төрдөг. Гэдэл тиндил мэрэгэн ухаан оршиж байдаг шүү дээ. Хүний орчлонд хоёр л үнэн бий гэдэгт би, би баттдаг. Эхних нь гэвэл бид бүхний дотор мэрэгэн ухаан эвдүй хүч чадал бий. Энэ бол бүхэл философи, Христ, Ислам, Юдей, Будди шашинч төр Нэг ил янзар тайлбарлагддаг үнийм. Түүнчлэн Архимед нэгэнтээ надад тулах цэг өг, би дэлхийг эргүүлээ гэж хэлсэн бী. Харин бид тэр газараас ахин дахин алсран холдтөгн хоёр дахь үнийм. Энэ бол амьдралын зам. Бид гол дрэлтэ байхаас илүү замаасаа хазах нь хэлбэг. Мэргэн ухаан эвдвээ, хүч чадал оршин буй тэрхүү газартаа хурдан эргэж ирэх нь чухал. Тэрхүү ариун дагшин газарт байж гимэн адрматаа амдрал амар амгалан болохгүйд бидний дотор элдв бр ихшээл зовлон гутрал ганслалыг даваад гарах этгэл найтур сэрэгдэг. Стив Джобс Стенфордын их сургуулийн төгсөлтийн баяр дээр тавьсан алдарт ихтгэл дээр амьдралдаа хатгсан цэгүүдийнхээ уучрэл тайлан холбыг ирээдүйг бас өнгörснө л хар Тэмээс одоо хатгсан цэгүүд чинь ирээдүйн цэгтээ уялдаа холбогдно гэдэгт итгэх хэрэгтэй. Өөрийн зүн совин, хов зяя, амдрал, үүлийн үр, өөр юу ч вэ? Ямар нэгэн зүйлд итгэхийнл чухал. Би итгээд алдсан удаагүй. Ингиж итгсэний хүчэнд амдрал маана нэгмөр өөрчлөгдсөн гэж хэлсэнтэй адил заримдаа яагаад гэдгэнт тодорхойгүй байх ууий э би чи амьдрал тохолддож буй бүхэн цаана учирч янцсантай байдаг бөгөөд амьдралыг оргонгоор нэргүүлсэн үйл явдал хүндхэн уюуд ээ тухайн мөчтөнд бас сүултэн эргээд харахаар зангилаан тайлагддаг тэгэхэр бид бүхэн яруу найрагч гүн ухаанч рүүмигийн хилсэмчлэн бүх зүйлийг таны хүслээр болно гэдэгт итгэж амьдрах хэрэгтэй Гэхдээ мөргэн ухаан оршин байгальтаа эргэж ирэх чадвар маань бидний дадал амьдралдаа түүний хэр их чухалчлж үздгээс шалтгаална. Тамир багцсан үед мөргэн ухаанаа сэрэх уламж хязв өгнө. Дэ Нью-Йорк Таймс сэтгүүлийн чөлөөт болнд Лемэн Бродерс санхүүгийн фирмээс хэдхэн сарын өмнө ажлаа хүлээлгэж өгсөн санхүү хариуцсан Захирал Асан Эрин Кален тамир тхигээгэ багтатал ажиллаж байсан талаараа би ажлаа үргэлж гэр бүл найз нөхд нөхрөөсөө эн тэр гүн тавьдаг байсан. Тимдээ чудлагүй гэрлэлт маань дуусхур болсон гэж бичсэн бী. Хитих ажилласнаар хоцсон зүйэл байхгүй гэдгийг тэр ухаарч. Би рүй амдрилаа орхигдуулахгүйгээр отогийн өндөрлөгтө хүрч чадах байсан гэдгтээ итгэлтэй байна гэсэн. Үнэх хэрэгтээ Тамира бараттал ажилсан дан ганц түнджпус. Одоо хиденэгүү болсон Lemming Brothers ч сүргээр нөлөөлснгийг бэлэхний харж болохоор байна. Өдөрлөгийн үрэг бол Титаник гүлгийг сүрэхээс өмнө мөсөн уулыг олж харах явдал юм. Гэтэл Тамир гүйд жадарсан үед айсવી аюул хийгээд боломжийг олж харах чадваргүй болдук. Ажил амьдралын замналаа өөрчилж зүв зүгт заагийг -зүг ивэл бид дотоодтойгоо холбогдох хэрэгтэй. Сайн сайхан байдал, мэргэн ухаан, гайхшрал. Амжилтыг хэмжих гуравдагч хэмжүүрийн сүүлийн тулгуур чулуу бол энэрнэг нэгүүлсэх сэтгэлийн ууднес бусдад өгөөмөр хандах явдал юм. Америкийн үндслэгчид тусгаар тогтнолын тунх гэдэг ад жаргалыг эрэлхийлэх гэсэн санааг хэрхэн тусгах талаар нухацтай бодож үзснэ ихэс т том оновчтой шигтгэж өгчээ. Ингэхдээ хүний салшгүй төрлөх ярах гэдэг ойлголтод нэгэн биеийн жаргал цэнгэл эдлэхин төлөө элдвэм янзын аргасам сөвгчлэх гэсэн утаг илэрхийлэгүй билээ. Зөв сайныг үлдснээр сайн сайхныг мэдэрч жаргалтаа болох тухай олонд тусдим болж нийгмийн сайн сайхны төлөө хувийн нмрээ оруулснаар мэдрэх аз жаргалын тухай бичжээ. Бусдыг ойлгож сайныг үлдснээр хүний биеч дагад тэнхэрдэг гэдгийг батлах шинжлэх ухааны үндсэлтдээ баримт мондохгүйх амжилтын 3 дахь хэмжүүрийн бүрдэлтүүлд нь гацхүү эргүр дагвар авчиртак байх нь хэрвээ та азтай бол хожимдхосоо өмнө ухаарах боломж таны гарт байна. Миний хувьд 2007 онд ядаргаанд орсноо болж ухаан алдсныхаа дараа ухаарсан. Нью-Йорк Таймс сэтгүүлд хотлох хурлын талаар нийтл бичдэг сэтгүүлч Марк Битман Атлантын далайд амсан нислэгийн үеэр улангасан мэд цахим шууднгаар шалгаж байгаагаанзаарснаар энэ байдал ухарсан бөгөөд намайг Марк гэдэг би бол технологи донтогч хэмээн өөрийн үнэн төрхийг хүлэн зөвшөрсөн байдаг. Монгол сүлийн ууйн тоо баримт судалгаа шинжилгээ шинжлэх шэнджілг ухаанаар нотлогдсон баримтсэл зэргийг багтаасан ууйл итгсэн байдлаар шүүмжлэлтэй хандаж буй уншигчдийнхаа эргэлзээг тайлж тэднийг бидний отогийн амьдралын хэв маяг болж бүтггүй байгаа бөгөөд өөрөөр амьдарч болох шинжлэх ухааны үндэслэлтэй арга зам бий гэдэгт итгүүлж дөнгөх байхаа гэж найдан. Аливаалах үрдөнтэй байлгах хүүднээс амьдралд хэрэгжүүлэхэд хэлбэр өдөр тутмын дасгал ажил, заавар зөвлөгөө арга баримтлагч мөн багтаасан. Эдгэр өргөн зүйлийг нэгдэн нийлжвэч нэгэн том зорлог руу хөдлөх юм. Тэр нь өөрийгөө хайртай дотны хүмүүсээ, ойр тойрныхныгаа хайрлах буюу цөөн үгээр хэлбэл өөвтлөн девших.